Hudson at Quacker. My touch is peaking, Chandler's swagger. Pyjama kills, it's up for takes. Chandler's the takes there. Yo, за сайн байна уу та бүхэндээ өглөө өдөр арай мэндийг хүргэе. Ингээ та бүхэндээгээ цоо шинхэн бичлэгээрээ уулзч байгаа та миний хувьд маш их баяртай байна. За сайн байна уу guys, ингээ part 2-т тавтай морил удаа хүлээлгсэн бол уучлаарай. Ингээ бичлэгэнд орцгоё. Let's go. За киноны маань 2 дугаар анги Ижүү гэрте ирж байгаагаар үргэлжилдэг. Гэрте орохдоо айх төр царайлцгаад ээж дүү хоёрынхоо яриаг санамсаргүй сонсчихын дэр. Тэгсэн чи юура? Тэжээ группийн хоёр дахь хүү ерөнхий захирал болох Дугук гих залууг өстө учиргүй ойр крашлаад байгаа. Одоо яах вэ ээж энтер гээд янз янз юм ярьж байгааг нь манай хүн сонсоод авалгүй яах вэ? Мэдээж юуроо бол хар нэлхаас эхлээд хүссэн бүхний өөрийн болгодог байсан хүний хувьд Дугукийг ч бас өөрийн болгоход итгэлтэй байлаа. Ингээд юурагийн ярьж байгааг сонссон манай хүн Дугукийг өөрийн болгох хатга санаа орж ирэлгүй яах вэ? Ингээд мань хүн дотны найз Дугукийн үеэл болох сэтгүүлч найзтайгаа холбогдно. Өөрт нь тохиолдсон бүх зүйлээ найзтайгаа ярьж ярьж аваад өөрийнхөө мөрөөдлийн залуу болох нөгөө эрэл сурал болоод байгаа залуугаа өөртөө танилцуулж өгөхийг гуйдаг. Сэтгүүлч найз нь өөрт нь тохиолдож болох сад бэрхшээлүүдийн талаар сайн бодолцож үзээрэй хөө. Тэгэд ч Дугукийг өөрийн болгож чадчих штэл гэж байна. За ер нь бол нэгдүгээр тэдний гэр бүлийнхэн бол шал өөр төвшний хүмүүс шүү. Санхүүгийн үйл ажиллагаа явуулж өндөр хүүдүүлж мөнгө олдгоо л гэн. Ер нь хоёр гэр бүл хоорондоо холбогдох жоохон хэцүү л дээ. Гэхдээ ер нь л энэ хойд ихийнхэн буйнаар хоорондоо холбогдоод байгаа юм байна. Тэр гэр бүлийнхэнтэй холбоо тогтоохын тулд ээж нь нөгөө зураг мэддэг баяа энийг өөрөөс нь зураг худалдан ахуулахар урьж тэр дайлмаар Дугукийн гэр бүлтэй танилцах уулзалт зохион байгуулсан юм байх уу. Хоёрт гэх юм бол Дугукийн ээж ихч хоёр нь хоорондоо нэх таардгүй байсан юм байна л да. Энэ нөхцөл байдлыг даван туулахын тулд ихээхэн ухаалаг бэр өхөн олох хэрэгтэй байгаа байна. Нөгөөдүүл нь. Гуравт гэх юм бол Дугук өөрөө гол асуудал. Яагаад тэгэхээр өөрөө их авьяастай тэгэж эмгэгтэй хүнд өндөр шалгуур тавьдаг аал гэж байна. Тийм болохоор ер нь бол Юраг сонгох магадлал жоохон бага л юм байна л та. Дугук Юра хоёрыг маргааш болзоотой гэдгийг сонссон манай хүнд сэтгүүлч найзынх нь хэрэг болох нь тэр. Тэд нэр хаана уулзахыг нь мэдчихэд тэрээр дейтийн цагаас нь түрүүж ирж Дугуктай уулзахаар төлөвлөж байлаа. Дараагийн өдөр нь Ижүү тэр болзооныхын газар ирж эрт ирсэн Дугук нь Ижүүг таньж байсан бөгөөд манай хүн гайхширалд орно. Гэхдээ Дугук яах вэ? Болцох гэж байгаа хүнийхэн гэр бүлийг судлалгүй яах вэ? Шийдсэн Ижүү маань олон юм ярилгүй шууд л би баг байхдаа үрчлүүлж байсан. Тим учраас Юро бит хоёр бол цосон төдлийн холбоогүй юм уу? Бас Сэхёг бит хоёр салцуу гэд бас Юротой гэрлэлгүйгээр надтай гэрлэлцгээ гэд олон таван үггүй шууд л нагаад хэдгийм та. Энэ ярээн Дугукийн сонирхлыг таталгүй яах вэ? Мэдээж л нэг эмэгтэй хүн ирчээ шууд надтай гэрлэлцгээ гэд ахаар угаасаа л сонирхолтой. Тэгээд хариуд нь чамтай гэрэлтүүл надад юу нэг ямар ашигтай юм бэ? Юрагаас яг юу нь юугаар илүү бич чадах юм бэ л гээд. Тэгснээ ярийн дундуур өөрийнхөө картыг гаргаснаа. Яг уу юрагаас илүү сэтгэл татам байгаа чинь бас давуу тал нь юм байна гэдэг. Бас эвгүй эвгүй. Мэдээж энэ үйлдэл нь манай ийжүүд таалагдахгүй штэ. Тэгсэн чи энэ үеэр мэдээж юрага гараад ирлээ яг уу. Уулзалтыг нь босноолаад тэгтэл яасан гэж бэд биш ийжүү бүсгүй нөгөө нэг картыг навснаа Дугуктэй өрөө рүү гарахаар явчихдаг. Өрөөний үүдэнд ирээд манай ийжүү болгоомжгүй байж байгаад энэ залууд идэж уулахчих үедээ бадмам нь гээд бас айгаастай. Нөгөөх нь ч бас эвгүй дөнертэж хараад байна бас угаасаа. Тэгсэн яг хаалгыг онгойлгосон чинь тэр өрөө нь Дугукийн ажлын өрөө болж таардаг. Юу нөгөө ийжүүгээ айгаад байсан зүйл нь болох байтгой цайл суухад тохиромжтой өрөө байсан байт юм да. Дугук өөрт нь хэрвээ чи тохиролцоо хийхээс өмнө айдас сандралтай байвал амархан бусдын өгөөш болно гэдэл бизнесийн ухаанд заагаастай. Юра ийжрүү залгаад байсан учраас манай хоёр гол ярианд орж чаддгүй. Дүгэ ингэж барьц алдаж байгааг нь харсан ийжүү бүр өнөөш нь эндээ хонцгож болох болов гэдэл авна. Харин Дугук манай хүнийг өнөөшөндөө хонцгохыг хүснэгийг нь сонсоод ганцаарцсан залуу бүсгүй хоёр нэг шүнийг өнгөрөх нь ямар нэгэн зүйл болохыг илтгээд байгаа юм биш үү? Гэрэлсэн амьдралд хэрхэн тасан зөгцөж түүнийг авч явах гэрэлтийн бас нэг чухал хэсэг биш үү гэдэл өдөөстэй. Дугук айжмаар ийж өдөхөж урд нь очих үед манай ийж ү зөрөгтэйгээр чи яг миний тайп биш л дээ хамаая гэдэл хэлээд тайчна. Тэгээд Дугук өөрийнх нь бодлыг өөрчилж чадах хэсгэд эргэлзэж байгаа тул бас л өдөөд л шарыг нь малтнаа тэр. Ийж үгийн энэ үйлдэл сэтгэл хансна уу яасан.
мань дуугүйг ийжүүгийн цааш ярихыг нь сонсохоор болно. Харин ийжүү танай эмээ бол чамайг хүнтэй суугаасай л гэж бодож байгаа. Гэрэснийхээ дараа чи эмээгээсээ өөрийнхөө компанид хөрөнгө татах боломжтой болно. Би ч гэсэн чамд өрсөлдөгч компаниудын талаар мэдээллийг олж өгч болно. Яагаад чамтай сууя гэж чичрээд байгаа вэ гэхээр чамд миний үнцнийг мэдрэх хараа болом мэдрэмж байна гэж хараад л байна л да. Тэглэж царайлаг дажгүй бие хаатай юм байна штэ гэдгээд гал гал зүйл ярина. Мөн ийжүү гэрэлтийн үеийн нөхцөл байдлуудыг хэлж мөн өөрийн зүгээс дугуй ямар нэгэн гай болохгүй ээ л гэдэг. Мөн хөрөнгөнд чинь халтгүй хэрв өөрөө хүсэх юм бол надад салж болно ол гэж байна. Тэгсэн чинь дугуй чиний ярьж байгаа юмнуудыг сонссон чинь бүр чиний тухай илүү сонирхол төрчихлөө гэхин тэр. Үзэгсэлнтэй бүсгүй маань залуугийн анхаарлыг бүрний өөртөө чиглүүлсэн болтойд оо. Ингээд манай хоёр өөрсдийн хамтын ажиллагааны гэрэлтэн дээрээ эцэст нь тохиролцоонд хүрдэг. Сэтгэл хөөрсөн ийжүү хідэн класс вайн уучаад манраад байгаа болтой өөрийнхөө үсийг боохтол дугуйг босч ирснээ ширээн дээрээс үсний болт аваад үсийг нь боохот тусалдаг. Айш романтик юм мандр. Үсээ болгуулж байхдаа ийжүү би амьдралдаа нэг удаа алдсан хүн. Одоо бол миний үзэж туулсан амьдрал нүднийх нь өмнө зургийн альбом шиг л зурааж байна. Гэхдээ хичнээн сайн бодоод үзсэн ч тэр үед буцаж очихсан гэсэн нэгт сайхан дурсамж алга байна шүү дээ. Хизээч жаргалтай байгаагүй юм биш үү би гэж сэтгэл хөдлөлтөө ярина. Харин одоо бол өөрийнхөө амьдралыг өөрчлөмөр байна гэсээр манай ийжүү унтаад өхөн дэр. Яг тэр үед манай дуугүй гэс тэмрэл ийжүүг өөрийнхөө цээжинд наагаал авчиж байгаа юм чин. Тэгснээ үсийг нь чихнийх нь хойгоор хийж өгөөд л хацрыг нь нилээд л оронд нь оруулдаг. Яна манай залуу бараг л бондон болцсон болцсон. Маргааш өглөө нийж үс сэрсэн чинь хажууд нь дуугүй хундчаа харна чимээгүйхэн босоод явчихдаг. Гэртэ ирсэн чи ээж нь ичих нүргүм үү байнт гэдэл нүрэн дундуур алгадаа давна оо. Аавд гүртэл төлөвлөж байснаар секьёктэй гэрэл бити юрагийн залуутай орооцолдо дайл гэдэг. Уралсан ийж үү өөрийг нь хайрлтгүй энэтэй би гэрэлхгүй ээ тэглэ чи эн чин надад биш гэд өгүүлбэрээ дуусгаж амжаагаа байхад юра босч ирснэ. Ярааны сэдв өөрчилж уйлж унжаад ийжүг буруутгаал унна. Яах гэж ингэж хар яр гэж нэр хүнд унгаад байгаа юм бэ гэл уйлж ин. Тэгсэн чи ийжүү бит хоёр ямар олон анги тоглож байгаа штэ. Гэл инээд хөргөлгүй яах вэ? Энэ утгагүй яриад ийж өөрийг нь дугуухтай унтсан гэд ямар ч өчгөхгүй амнаасаа унахчихын дэр. Үнийг сонссоо юра хар дар зүудлээ сэрсэн юм шиг амар уулноо чапас. Тэгэл нөгөө хойд их маань туслахта ийж үг өрөөнд нь хормор гэл яг л үнсгэлчингийн үлгэрээ үлгэр. Ийж өрөөндөө ороод хан дээр байх тоо тэмдэглэсэн зураасуудыг хараад л бас усан нүдэлж өгнө. Багдаа ээж нь алдаа гарах болгонд өрөөнд нь цожилдог байсан байл л дээ. Манай ийж өрөөндөө хоригдсааргаад тэр нь цогтох боломжгүй шорон шиг санагддаг болсон байж л дээ хөөрхи. Гэвч яг одоо амьдрал нь дахин шинээр ихэлсэн тул тэр зүгээр л амраад байхыг хүссэнгүү. Тэр өчигдөр сэтгүүлч найзтайгаа уулзахдаа дугуугтай уулзахд өөрсдийнх нь зургийг нууцаар аваад өгөөч л гэж л дээ. Тэрийг нь тэгээд нийтэд цацуулах гэж ийсэн юм уу яасэн. Гэтэл гайхмаар нь дугууг найзынхаа мэдээний сайтыг блоклчихсан болж таарав. Сэтгэлээр унсан мань ийж үү шин төлөлгөө бодож болохоор болов. Ээжийнх нь туслах залуу өрөөнд нь орж ирээд эмээ уу гэд эмийг нь уулгах боловч манай хүн яхад сабака царайлаад гаргасныхан дараа нөгөө эмийг уулгүй орхичихдаг. Гэхдээ энэ уулгуулах гээд байгаа эм нь яг юу юм бүүмэд. Тэгээд үсээ боох гээд үсээ барьж авснаа өчигдрийн тасарч унахаас өмнө болсон үйл явдал нүдэнд нь түр харагдана. Дугуугч нь манай хүний үсийг боосноо унангуут нь тэмэрч аваад бараг үнсээ дээсэн үү яасан. Нөгөө талд машинд явж байсан дугуугч бас өчигдөр шөнийн үйл явдлыг бодоод зүрхэн догдлоостай. Ийжүү маань үнэхээр сэтгэлийг нь хөдлөгч эх хөрхи. Даанч ийжүүг хэл үгүй утсан ч холбогдохгүй алга болцсон манай хүн жоохон бохимдал төрүүлж үдийн дугуг хэлс гэртээ очиод гэрийнхэнтэйгээ ийжүүтэй гэрлэхээр шийдсэн тухайгаа хэлдэг. Гэрийнхэн ч бүгд шоконд оролгүй яах вэ? Эмэн дугуугийн компани мөнгөний урсгалд асуудал үүссэн учраас мөнгөний сонирхолтой охинтэй гэрлэх гээд байгаа мүү гэд буруутгав. Хүн болгон ийжүүтэй гэрэлж болохгүй ээ хэмээн ятгаж байх үеэр ийжүүгээс дуудлага ирдэг. Ийжүү чаваас өөрийнх нь гэрийн хажууд явж байсан нэгэн сурагч охинд мөнгө өгч байгаад утсыг нь зээлж ярьж илдэ. Тэгээд дугуугаас тусламж гуйна. Тэрээр дугуугийн өрсөлдөгч компаниудын тухай илүү их мэдээллийг өгөхөр шийджээ. Ийжүүг утсаа таслах үед хойд ижийн орж ирэх бөгөөд ийжүү дугууг хоёр утсаар ирэхийг харснаа. Наадах чинь чамай ганц шөнийн хүүхэн гэж хараад байгаа ойлгохгүй юм мангара. Гэтэл хэлээд тайна. Гэвч ийжүү бол үнэхээр дугуугийг өөрт нь гэрлэн гэж бодож байгаа. Эйжент чи одоо над зүуднээсээ сэрээд зүгээр сэхиогтэй гэрлүүл бар биш үү? Гэтэл доошоо хийх хэстэ.
ээжтэй доромжлуулсан ийжүү яг л нусаан татаад үйлдгийн даван дээр дугуг орж ирээл манай хүнийг хөтлөөд өрөөнөөс нь гарнаа. Ингээд дугуг ийжүүгийн гэр бүлийнхэнд өөрийгөө ийжүүд сэтгэлтэй бид хоёр нэгэндээ хайртай учраас аль болох хурдан гэрэлмээр байна гэдл хэлээд байна. Энэ үгийг сонссон хойд их дүү уурандаа түлэгдэж байсан боловч аавгай бизнесмен хүн болсон хойно амжилттай яваа Тэжээ Группийн 2 дахь үетэй ямар нэгэн байдлаар холбоо тогтоохын тулд энэ саналыг шууд зөвшөөрч орхино. Мэдээж энэ шийдвэрт юра дургуцад босоод явхад дугуй хийжүүг хоолонд оруулахаар дагуулж гарна. Ижүү гарахаас өмнө ээжээсээ утас авах ба үүнийг харсан дугуг ижүүгийн гэр бүлэн сайн халамжилдгүйг ойлгож түүний эцэг ихэд ижүүгийн ирээдүйд одоо санаа зовох хэрэггүй ээ. Өөрөө одооноос би ижүүг сайн халамжилна гэж хэлдэг юм да. Ижүү болохоор мань хүнээс шинэ бизнесийн тухай мэдээлэл авах гээл ингэж өөрийг нь энэ оромж шиг юмнаас авч явж байна л гэж боддог. Санаанд оромгийн дугуг ижүүг маш тансаг ресторанд оройн хоолонд оруулдаг. Мань хүн чимэрхүү газар орж ирж хүндлүүлж байгаагүй тул жаахан л эвгүй байдаг. Тэгэхэр нь дугуг сүлжээ дэлгүүр орж ундаа бэлэн гом кебаб бидэр авсан шиг ээ манай хоёр тухтай наргахгүй хооллохоор болно. Гэтэл ийжүү гэр бүлийнх нь өөртөө яаж ханддаг байсныг бодоод хоолоо идэж явахдаа мэлэмрүүлээд наачна. Өөрийнх нь хоолонд нь хэн нэгэн мансууруулах бодис хийж байсан болохоор байнгын л айдастай байдаг болсноо хэлдэг. Өөрийг нь одоогийн нөхцөл байдалд оруулсан хинээс ч болоо өшөөг авахд бэлэн байгаа ийжүүд дугуг үнэхээр чи ийм зоригтой бол би чамд туслах бэлэн байна л гэдэг. Тэгснээ мангар романтик замын хажуугийн цэцэгнээс тасалж бөгж болгож зангидсана ийжүүд гэрлэх санал тавьж байгаа юм чинь. Эхнэр нөхрүүд юм байна. Тэврий гэд дугуг хэлтэл ийж юм тэрийг нь буруу ойлгосноо яасан. Үнсий гэж яна гэж ойлгоод дугуугийн уруул дээр шап хитэл авна. Дугуг гүн шок. Ийж ү дугуугийн шокнд орохыг хараад яхавта буруу ойлгосондоо ухаарад sorry гэд байж исэн чинь дугуг сайн хангалтгүй байна гэснээ өөрлөөгөө ийж үг татангуута халуун дотноор үнсээд авна. Чан чан. За байж гараа гайс та бүхэндээ нэг гоё мэдээд дуулгатыг. Пужин баярэ тоглолтын хамтран ажиллагч UB Hero брэндээс Rocket Bean дуг хин сайн дуулах бай тэмцээнийг зарлаж байна. Энэхүү тэмцээн нь нийт 3 үе шаттай. Эхний шатанд та миний бичлэгний дор байрлах маркетинг гит 10 үндэс цэгийн гэсэн имейл хаяг руу Rocket Bean нэг дуунаас сонгон cover хийж дуулсан видео бичлэгээ 8 сарын 15-наас 8 сарын 21-ний хооронд явуулна. Хоёрдугаар шатанд 8 сарын 22-ноос шалгарсан бүтээлүүдийг цахим орчинд 8 сарын 27 хүртэл байршуулж хамгийн их хандалт авсан 15 бүтээлийг шалгаруулна. Гуравдугаар шатанд 8 сарын 28-нд шалгарсан 15 оролцогч дуугаа сонгоно. Харин 9 сарын 4-ний өдөр ковер дууны арга хэмжээ зохион байгуулж ялагчийг тодруулна. За мэдээж 1-р байранд Пужин баяраа тоглолтын бэлтгэлд оролцох эрх, вокалист артистийн шалгалтуулалтанд оролцох эрх. За үүнээс гадна бусад байрнууд нь маш олон шагналууд багтсан байгаа. Илүү их мэдээллийг миний бичлэгний доор байрлах линкээр ороод аваарай. Ижу ман дугуки өгсөн цэцгэн бөгжийг харах болгондоо догтолж байна. Гэтэл сэтгүүлч найзан залгаад та хоёрын сүт тавьсан чи интернэтэд тавигдсан байлээ л гин. Тэгэд өөрсдийнх нь өчтөр орой хоолны үеэрх зурагнуудыг олж харахын дээр дугуг өөрийг нь гой ховцолж ирээрээ гэж байсныг санав. Тэгээд дугугхийг өөрсдийнх нь болзооны зургийг ахуулахар хүн хөсөлснийг ухаардаг. Тэдний болзооны мэдээллийг хараад юура нөгөө талд мэдээж галзуурах шахалгүй яах вэ? Тэрээр мэдээж ээжээсээ тусламжгүйж хойд ихэнч нөхөртөө дугугхийн гэр бүлийнх нь тэдний сүд тавьсныг эсэргүүцсэнийг дуулгана. Тэжээ Группийнхэнтэй ямар нэгэн байдлаар холбоо тогтоох гэж чичирч байгаа аав нь энэ тухай ийжүүгээс асуутал ийжүү энэ мэдээг өгсгөж дугуг бит хоёр маш том хором хийхээр төлөвлөж байгаа. Та бүхнийг албан ёсоор хоримдоо урьж гинэ. Миний дүү сүт бүсгүйн цэцгийн баглааг барьж авах хэрэгтэй шүү гэж хэлдэг. Мэдээж юура энэ бүх мэдээг төвчлөхөө яваад өгөхөд хойд ижи та хоёр гэрлэхэр болсон ч дугугийн гэрийнхэн бид нарт ирж хадаг сүт тавих ёстой штэ миний охин. Гэхдээ аав нь бас тийм шүү л гин. Үүний дараа ээжүү дугуугийн гэрт ирэхэд мань хүн галтгоондоо хоол хутгаа зогсож байхыг нь хараад ээжүү шок. Тэгэл чи ч одоо хоол гэж чаддаг байсан юм уу гэснээ нөгөөх нь. Оби чи хоол хийн, дуулан бүжиглэн цанаас юу н төрцөн гаралтай гэж мэгэд өөрийгөө бас магтаж гарнаа. Тэгэд ээжүү зариулаад амттай хоол хийсэн ч ээжүү хоол идэх дуран төрөхгүй харин дугуугаас ягаад гэрэлтийг зарлчихсан юм бэ гэхэд
чамайг харин бодлоо өөрчилчихгүй гэж бодсон юм а гэд гэрээ гаргаад ийжүүгээс уншаад гарын үсэг зурхыг асуудаг. Гэвч ийжүү энэ үеэс жилийн дараа өөрөө өөд болох учраас 1 жилийн хугацаатай гэрээ байгуулахыг зөвшөөрнө. Мөн танай гэр бүл хамаатан садан бит хоёрын хоримд ирнэ үздэл гэж байна. Дугуук гэхдээ гэрээний хугацаа 1 жил байгаа нь таалагдсангүй. Эцэст нь гарын үсгийн зурцгааж манай хоёр албан ёсоор бизнесийн хамтрагчид болцгоо. Бизнесийн гэрлэлт гэх юм уу да. Дугуук цаашид бидэнд ажил хэрэгээ ярилцах нууц газар хэрэгтэй гэд өөрийнхөө ховийн харшийг санал болгож ийж үгч нүүж ирэхийг асууна. Ярилцсаныхаа дараа нөгөөгч нь гараас нөхөцөлснө гэрээнд танилцуулж өөрт нь маш тухтай өрөө тансаг хувцснуудыг бэлдсэн өрөөгөө харуулдаг. Ийж үгч энэ бүхнийг хараад хүүхэдчийг баярлна. Энэ үеэр Юра Сихогийн охин дүүтэй дэлгүүр хийсч төрөвч идээр авч өгөөд харин хойд их Сихогийн ээжтэй уулзах ажилтай байж. Дэлгүүр хийсч байхдаа Дугуукийн дүү Жонатад таарах бөгөөд Юра Жонат ёо манай ихч үнэхээр бүтггүй. Сахин гэрлэх гэж байсан Сихёг ахас салснаа одоо танай ахтыг гэрлэх гээд байгаа юм да. Угаасаа л багасаа нэг тийм сэтгэлзүүн асуудалтай байсан. Хүссэн бүхний авах гээд бүр дайрдаг байсан. Одоо бүр төрсөн дүүгийнхээ хайртай хүнийг булааж индэр гээд хор хутгачих гээд л үзээстэй. Гэтэл Жоно нөгөө ховонд нь нэг хариу үйлдэл үзүүлэхгүй байснаа ижүүг ямар хүн гэдгийг тайлбарлах гээд мангар мангар юм ярьж байна өөрөө гээд явааддаг. Ээжүү гэрээсээ гарах гэд явж байхад Сихёгийн ээж ирснээ өвдөг дээрээ сөгдөж яриад Сихёгтэй хийсэн сүүгийн битгий цуцлалтаа "Please миний охин" гэд ойрлж гарнаа. Ээжүүч юу ч хэлсэнгүй ээ. Инээд нь хүрснээ цаашаа явах гэтэл нөгөө гуйжсэн авгаа чинь ээжүүгийн энэ үйлдэл дургуцж ээжүүг үстэй тавбал яах вэ? Ээжүүч одоо битгий давраад агараа гэл түлхтэл Сихёгийн ээж нь газар унсан ч ижүг бодлоо өөрчлөөчтэй гэж гуйсан ч ижүг нэг л буруу зүйл байгааг мэдрээд удаагүй байтал Сихёгийн дүү охин нэрж ээжийгээ тэмэрч авнаа. Тэгэд тэр дүүн та өстө ичдэггүй амтан. Сүү тавьсан залуугаас салаад сарч болоогүй байж өөр баяа ээлийн хойноос гүгээд гэрлэхээр болчихж байгаа мó те гэд л цамнаж гарахд тэдний эргэн тойронд байсан хүмүүсийн анхаарлыг татлж нөгөөдүүл нь жаахвта манай хүнийг нэлээ муу хүн юм байна гэж шивэр авир шимбэр гамбир юм болно. Эргэн тойронд хүмүүсийн өөрлөөнд хандаж живж уу хийж байхаар нь манай хүн паникт орд юм байгаа үсттэй. Тэгээд энэ бүхнээс холдохын тулд манай хүн цаашаа хараад гүйчгэн. Гэтэл энэ үеэр хойд ихийн туслах залуу хоёр энэ бүхнийг холоос ажиглан бичлэг хийгээ зогсож байх нь тэр. Тэгэхээр энэ бүх тавилттай жүжгийг хойд ихэн төлөвлөж охин Юратайгаа хамт хийсэн ажиллагаа болж таарав. Хойд өгчэн бүр Сихёгийн ээжтэй уулзах та. Пүү та чин бүр амар сайн жүжиглэлтийн байлаа шүү. Тэр гээд духтуутай мөнгө өгдөгөө. Сихёгийн ээж нь ч мөнгө хараад л нүдэн сэргээд явчихж байгаа юм чинь. Нөгөө талд ижүү болсон явдлыг эсэргүүцэн өөрийгөө тайвшруулах гэж хичээнэ. Тэгээ жилийн дараах үхэх өдөр нь хурдан ирээсээ дахиж үхвэл ямар байх вэ? Дахиж үхэх болов уу? Эсвэл дахиад шинээр амьдрах болов уу гэдэл бодолд автаастай. Яадагч вэсэн өмнө давцаа алдаагаа дахиж давтахгүй юм шүү гэд өөртөө амлаастай. Үүний дараа өнөөх сэтгүүлч найзтайгаа уулзаж зөвлөгөө авах ба найзанч чи дугуугийн гэр бүл таалагдахын тулд ээжийг нь эхлээд найраа хөө. Ээжийнх нь очдог, баян хүмүүсийн очдог хоолны сургалт байдаг. Тэнд очиж үзээл гин. Манх хүнч тэр өгсөн хаягныхан дагуу сургалттай өдөр нь яваад очтол баахан томчуудын ихнэр хоол хийгээстэй. Тэгсэн чи Дугуукийн ээжийг ингэж хэлээд байж идэг. Танай хүүчээ өргөмөл охинтой гэрлэх гэж байгаа үсттэй. Тун харамсалтай энэ гээд. Дургуугийн хөргөөд зогсож байтал ээжүү орж ирээд өөрийгөө танилцуулан Дугуукийн гэрлэх гэж байгаа эмэгтэй нь би байна гэд л аваад гайдаг. Үүний дараагаар Дугуукийн ээж нь ээжүүг цай уухаар урих ба тэр газар дүү Юраг нь бас дуудсан байдаг. Тэгэд эгчдүү хоёр угаалгын өрөөнд байхдаа Юран хоёлаа ястай л нэг нэгэндээ гим зэмгүй юм шиг баяа ихчээ гэхэд нөгөөх нь "Оо би тэгж ходорч чадахгүй ээ" л гэдэг. Тэгэд гурвлаа цай уугаад сууж байхад ийжүү "Оо бит хоёр хоорондоо таараад сууж чаддгүй маа" гэдэл үнэнгийл хэлнэ. Үүнээс нь болж Юрач санаа завастай. Хадам ээж болохоор тэр хоёрын хоорондох хандлагыг нээгч тоосонгүй харин Юрад яалчгүй арай их анхаарал өгөөд. Тэгснээ ийжүүд чи дүүдээ дахиад нэг боломж олгоод зайган тавиад өгчхөө. Өргөмөл охин бол манай хүүгийн зиндаанд хүрэхгүй ээ. Ядчихад чи чинь бүр сарын өмнө сүүгэн цоцолсон байлээ штэл гэж авчийн. Манай хүнч бууж өгөхгүй хэвээр. Ингээд манай гурвыг яриад сууж итэл хаанаас чим бэ гэнэт дугуг мэдээж гараад ирв. Тэрээр ээж рүүгээ харснаа. За би сүд бүсгүүгээ аваад явлаа
гэхэд ийжүү явхаасаа татгалцав. Тэгснээ Сэхёгийн ээжэд хандан би хайртай хүндээ араар тавиулсан болохоор тэр сүүгэн цуцалсан юм. Үүний дараа хайр гэж байдгүй гэдэгт би итгэн дахин хүнийг хайрлахгүй гэж бодож байсан ч танай хүү миний амьдралд гарч ирсэн. Дугуйг надад хайрлагдах ямар байдгийг дахин мэдрүүлж энэ залуу намайг хурахгүй байна гэдгийг би зүрх сэтгэлээсээ ойлгосон болохоор танай хүүтэй гэрлэх хүсэлтэй байна л гэдэг. Дугуйг хичнээн гэр бүлийнхэндээ худлаа ярьж байгаач түүний ээж нь хүүгийн бодлоо шулуухан хэлий гэснээ хилчгдэг зөв буруу тунгаадаг нэгэн бололтой. Ижүүгийн хэлсэн үг түүнд нэгийг бодогдуулж, ижүү дугуйг хоёрын гарсны дараа юрагийн өгсөн бэлгийг авахасаа татгалзав. Манай хоёр гэртээ харьцгаач яаж нэгнийхээ гэр бүлийг өөрсдийнхөө талд эргүүлэх талаараа ярилццгаана. Гэтэл дугуйг хоёулаа үнэхээр л нэг нэгнийгээ хайрлаж ээжиж, гэр бүлийнхэндээ хайрлагдж байгаа гэрлэлтэй зөвшөөрүүлж чаднаа л гэж хэлнэ. Таны гэрийнхэн манай гэрийнхэн шиг их хөрөнгө чинээтэй биш учир мөнгөнөөс олж намайг чамтай суулгахгүй. Харин үнэхээр жинхэнэ хайр байгаа гэдгийг олж харах юм бол тэдний гэрэлтийг зөвшөөрөх байхаа л гэдэг. Дугуйгийн бодлогч ийж зөвшөөрч жинхэнэ дурлсан хосууд шиг байхаар болцгов. Ингээд манай хоёр нэг нэгэндээ сэтгэлээ илчлэх бэлтгэлээ хийж дугуйг ийжүүгийн хажууд ирж сун хайрын харцаар харж чин сэтгэлээсээ юу гэж боддгоо хэлв. Гэтэл энэ үг ийжүүгийн сэтгэлийг үнэхээр хөдөлгөж манай хүмбөр догдолж түүнээс санаа зовсондоо өө чиний жижиглэлч үнэхээр лааж штэ гэд л хэлээд ав. Дугуйг сэтгэлээ илчлэхгүйгээр зүгээр л жүжээд яваад байна гэдэгт итгэсээр. Тэгснээ унтахаар гүгээд явчихна өө залил. Залуу яаж ч хичээсэн ийжүү маань өөрийгөө ойлгохгүй бол энэ хоёр ойлголцохгүй хэцүүе. Энэ орой дугуйг буудан дээрээ тасран харин ийжүү хувцас сайлан орондоо орсон ч нэг л унтаж чадахгүй байв. Тэрээр босч дугуйг сэрэн оронд нь оруулахар дуудах гэсэн ч нөгөөх нь маш ихээр хүлэрч байсан тул мөрийг нь нийлсээр хөлсийг нь арчиж агаад хажууд нь хонцгон дэр. Маргааш өглөө дугуйгийн ээж хүүгийнхээ гэрт ирэхэд хүүгийнх нь хажууд унсан ийж үг харснаа бонтс хитэл цочхон дэр. Ийж үг сэрж бит хоёрын дунд нэрэл юуч болоогүй шүү. Чигчийн урааныхаа хомсаар андгаалыг гэхэд ээж нь нээлттэй нэгэн болтой. Оо над та хоёр хоорондоо юу болсон чи падлиггүй ээ хүү. Гэт ийж үг дагуулан гарan Ижүү дугуйг хоёрыг гэрлэхийг зөвшөөрсөн шийдвэр гаргаснаа хэлтгээ. За ингээд 2 дугаар парт дуусчихин. Дайка дарж саба дарж байгаа үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн партаар уулзцгаая. Энэ удаагийн бичлэгтээ мань хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхэд дараа 7 өнөгт уулзцгаая. Баяр тэ золуу минь. Хан тэнгэрийн нулимс тусаа юу? Хангар тунаад ч тэр юм уу? Тавлжин Уулын хатнаас тунглагар шам урсан гэдэг